Энэ өдрүүдэд Америкийн нэгдсэн улс тэргүүтэй холбоотны хүчин төлөөлөгчд Вашингтон хотод исламын улсад эцсийн цогцолт өгөх зорилгоор чуулж байна. Холбооны хүчин исламын улс бүлэглэлийн эсрэг нэгдсэн цэрэг дайны ажиллагааг үргэлжлүүлэн явуулсаар байгаа. Тэгвэл өнөөдөр нэгдсэн улсын батлан хамгаалах яамны сайд Эштон Картер исламын улсыг 30 дараах нэгдсэн нэг стратеги төлөвлөгөөгөөр холбоотны хүчин тэмцэхээр тохиролцоонд хүрснийг мэдгдлээ. Энэхүү зөвшөлтлөн Сирийн Ирака болон Иракийн Мосул хотод орогдсон хла тогтоогод байгаа исламын улсын гол цөм цэгүүдэд цохилт үзүүлэх зорилготой байх юм байна. Гэхдээ исламын улсын гол цөм цэг рүү цохилт өглөө гэд олон улс даяар алан хэдэгч бүлэглэлийн нөлөөлөлөөс болж халдлага үүлдэж байгаа хүмүүсийн хүнлэг бус үйлдлийг таслан зогсоох хяналт тавих боломжгүй гэдгийг нэгдсэн улсын батлан хамгаалах яамны сайд Эштон Картер хэлж байла. Түнчлэн холбоотон орнууд исламын улсыг бут цогсны дараа улс орнуудын дотоод амьдралыг хэрхэн хэвийн байдалд оруулах төлөвлөгөөг хэлэлцсэн байна. Исламын хэд даврагчийн алан хэдэгч бүлэглэл 2014 оноос хойш эрчимтэй үйл ажиллагаа явуулж их хэмжээний газар нутгуудыг эзлэн аваад байсан бол одоо харьцангуй байр суурь нь гангасан гэж хэлж болохоор байдалтай байгаа юм. Иракийн засгийн газрын армийн цэрэг стратегийн чухал хот болох Фалужа хотыг эргүүлэн авсныхаа дараа одоо Мосул хотыг чөлөөлөхөөр бэлтгэж байна. Исламын улс бүлэглэлийг Сирийн Ирака, Иракийн Мосул хотуудад бут цохвол үндсэндээ бүлэглэлийн хүч бүрэн сарах юм. Вашингтон хотод холбоотны хүчинд элсэн 30 гаруй орны төлөөлөгчөд чуулж байна. Энэ үеэр Британи улс Иракийн курдын хүчнийг сургаж бэлтгэх цэргийн албан хаагчдынхаа тоог 500-аар нэмэгдүүлнэ гэж мэдэгдлээ. Харин нэгдсэн үндэсний байгууллагаас Багдадад суух тусгай альч Жан Кубис энэ жил Мосул хотыг эргүүлэн авах тулаан өрнөмөл хүн төрөлхтний түүхэнд хамгийн аймшигтай хүмүүлгийн хямрал нүүрлэж ирээд байгааг онцолж байла. Дэлхийн тусламжийн байгууллагаас энэ жилийн эхний хагасд явагдсан дайн тулаанаас болж орон гэргүй болчиход байгаа 3.4 сая хүнд тусламж хүргэж чадахгүй байгааг тэрээр зохион тэмдэглэсэн. Вашингтонд Америкийн нэгдсэн улс Төрийн нарийн бичгийн дарга Джон Керри хандвийн зог барих үйл ажиллагааг зохион байгуулж 2.1 тэрбум амрикт долларын хандвийг босгоод байна. Thank you very much, Secretary Kerry.